진짜 언제 쉬었냐. 오야 그때. 우리 다 끝났으면 이제 됐어. 하루 종일 다. 자, 되게 또 비트우가 지금에 돌아갔지 마. 지금 우리 돌아갔어. 저런 가 저런 이유는 돌아갔어. 남을 가졌어 이제. 저런 할지 싶다. 저선 배천은 탑콘딘 우트르 민디 코르기 오늘들 비 탑콘 아시아나 센트럴 레스토랑에서 민디칠죠. 비몽고 테릭 엠나스나사 우다 오늘들 나이스 구즈타가 몽골 운치스니 хоол үтгэхэр шийдлээ. Хаврын үйлрэлд одоо хүмүүсийн би багсэр сүлддэг тэрэн зориулсан одоо дахлаа сэргээх зориулттай хоолнууд байгаа. Энэ хаал нь штэ. Энэ болохоор битүү жигнэж болгосон өхрийн махтай бол гадна одоо ийм гадна талаараа талхтай гэсэн үг. За энэ болохоор хар сарымстай хоньны хүзүүгээр хийсэн тийм хоньны шимшүүл байгаа. За энэ нөгөө сархинагтай боод хоньны боод. За тэгээд янз бүрийн салаатнууд байна. Ийм шаарцсан Монгол бясдаг байгаа. Өхрийн хилтэй. Өхрийн хилтэй тий. Энэ бас нөгөө шинэ гарч байгаа хоолнууд л хаврын одоо онцгой меню юм уу тий. Юу н хаврын гэхлээр нү ятаргаал бол яваадах шүү дээ. Манайхан чи хаврдаа ичнэ ямаа боож идэв. Яргуу ицсэн гэл. Одоо утхгүй яргуу ицсэн ямааны боодох юм. Монгол бясгийг шаарцсан бүрээ шаарцсан тий. Үхрийн хэл нь бол зүгээр утсан үхрийн хэл. Тэ чанаад болгоч үхрийн хэл байна. Дээд нь яг хошоо шиг. Миний юм гоё. Хүнний хүзүүтэй ишгэгшэн дайгаа автдаг. Шүл. Тэгээ хар сарымс гээд байгаа штэ бас. Одоо энэ хар сарымс чих сайн гээд байгаа штэ. За, үхэл юм сайн л гэх. Рефлексээр ингэ ингээд мэнгэж авах гээд. За. Хаврын хүмүүсгээ сүлдэт хэлдэг штэ. Тэгээ тэр тийм үедээ юм дархлаад юм чухалуд идчихв сайн. Тэгж энэ хөшөр гэдэл үстэй энэ. Энэ хоол чи шуул шүүхтэй энэ нөгөө юутай? Бяслагтай. Бяслаг борцтой хөшөр. Монгол бяслагтай. А тийм биш. Наа. Янз бай. Ой олцоос юу? Ногоон сонгоно. Энэ ногоон дарсан ногоон сонгоно. Дарсан ногоон сонгоно. Борц. Монгол бяслаг. За энэ хоёр бол супер. Одоо энэ хоёр бол нүлэн анхаалттай ч. Энэ бол ингэ аавд яаж болгосон юм? Аавд гэж. Энэ нөгөө нэг удаан цагаар болгодог байхгүй юу? Яг энэний гол санаа нэг юунаас гарсан? Тайгын одоо талханд орож болгодог юм хаалт байдаг байхгүй юу? Манай ер нь амчин өрөөч хүмүүс чинь ингэ нэг юм өдр хоол мал өгдөөд ингэ хийчээд тогон дээр тавьчаад тэгээд орхио явчихдаг. Тэнгүүт энэ олон цаг ингээ буцаад
зөөдөн гал дээр болж идэх хэрэгжирд идэх нь яг гоё юм. Битүү жигнэдэ болчихсон. Тэгээ тэр чинь бас манай энэ одоо сэлэн мэлэн тал руугаа нэг талхан дотор хийдэг нэм хоолоод байдаг штэ. Тэрнээс гаргаж санаат санааг нь авсан юм да. Заа дэн ийм ба. Ингээ битүү байхгүй юм чи. Хара. За тутгаар хараад. Би жоох өгдүүл хэдүүл хангалах гэж байна юм. Аа. Янзыг нь шүү дээ. Марыг орхох шиг болсон шүү дээ. Хинаа. Өдөгшө хийх. Эт ч тэнцэл шүү дээ. Оо яах дээ. Миний дахнаас нь идэв дээ. Тэгээ ингээд хэрэг нэг. Инди маягийн болоод ирчихлээ шүү. Гүй манай энэ монголчин бас талханд ороож шарддаг мах цахтай хол зөндөө бах. Тэгээ тэрнээс монгол санаа авч хийс. Яг хөт итгэ дээр юм хол зөндөө л агаалт энэ жаа. Юу? 7 цаг зөөлөн зөөлөн юунд болгосон. Ямар гой болсон бэ? Зөөлөн хайлж шээ танд. Цагаан уутай. Тийм ээ. Үнэ могоо могоо аюугаа шингэсэн мэт хамгууд. Чо хань дээ? Үхэр, үхэр юм. Энэ шүүл болохоор хань. Чиний шүлэн дотор чи нэг хар саримсууд байгаа шүү дээ. Чи амсаад үзээр ави гоё. Энийг саримсыг нөгөө юм болгод юм байл л дээ. Бүлээн юм орчинд 15-аас 90 хоног мөнгө болгодог гэдэг. Сүүлийн үед ер нь их модонд ороод байгаа. Тархлаа дэмждэг хамгийн сайн одоо ногоонууд нэг нэг гоо чихэрлэгдүү амттай байгаа ч тийм нэг эсгэлийн чихэрлэг. За энийг авч ий. За энэ сархиник. Сархиник дотор хийж болгосон юм аа. Хоньны боодох шүү дээ. Хорхох шүү дээ. Яаж болгож юм? Бас лоунд олон цаг. Тийм. Энэ ч одоо яг нэг битүү хоол шүү дээ, тийм. Тийм. Чулуу юм. Халуун чулуутай. За тэгээд гоё битүүгээ жигнээд болгоцсон бас. Жигнүүрт болгоцсон. Өнөр өнөр яг л хоглоогоо шүү дээ. Хоргоны юм шүү дээ. Шүлэн нас тасарха. Аа шүлэнс нь амсатах. Энд дээр зөвхөн хаврын цагаар л гарах олноо. Тэг хаврал зориулж хийчих. Нөхдөд ирж асаа тархлаагаа дэмжих. Ядаргаагаа тайлахар бол бас юм их хаалт бас. Юу нэг дундаж хүний хорхог нэг жоохон хатуувтар байдаг штэ. Чанцсан бах юм шиг. Энэ бол бүр мэрэгжлийн бас юм штэ. Бүр зөөлрөл болж байгаа штэ. Бас нөгөө жигнүүд төр жигэнж байгаа юм л гадна талаас. Аа. Энд чинь нөгөө дотор та чулуунуудаа хаягаад амтлаад битүүлээд тэгээ гадна талаас нь жигэнчээр дотроосоо болоод гаднаасаа бас давхар жигнэгдээд юухны амтнаас айгүй гоё орсон байна. Чулуун болооны нөлөө байх шүү. Мм. Үсэр нэг чулуугаар болгож байгаа болохоор. Ингээ сонгонтой хэд бас гоё штэ. Энэ гоёл бүр нь гоё юм. Гоё болчихсон юм байна шүү дээ. Криспи юм шиг мөртлөө. Тийм ооч. Манайх нэг 70 давхрын нэг гамбер байдаг шүү дээ. Тэргүүн, тэргүүн мэргүүн гэдэг тэр шиг болчихсон юм байна. Тэр халбаар энэ нь хөдлөсөн юм санагдаж байна.
Шүдний гооч цагаас очиж байгаарай. Яг орох нь шинж байгаа шүү дээ. Одоо нуруунд чи хөс жоохон ялгарч эхэлж байгаа шүү дээ. За тэгээд тэгвэл одоо вакцин вакцин тариулцсан тариулж амжааг байгаа дахлаагаа дэмжиж гэж бол бас энийг л өөр сонголт бол. Өнөөдөр та бүхэндээ ингээд Кузовтойр ингээд хоол идэж үзүүлээ. За ямар хоол идсэн бэ гэхлээр за тайгын битүү болгосон жигэнж болгосон үхрийн махтай ингээд хоол байгаа. За энэ болохоор хоньны сархинагтай тийм хорхог. За энэ болохоор хоньны хүзүү, пиартан гэдэг гурдалтай хар сарымстай юм гоё юм. Шүл байна. Хоньны шүл. Хажуутальтай юм гурван ширхэг юм бяслагтай хуушртай. Ийм хоол энэ. За хажуугаар нь ингээд үхрийн өвчүү, нийслэл салаад. За энэ болохоор шинэ бас нөгөө үхрийн хилтэй шарсан бяслагтай тийм салаад. За тэгээд ийм хоолууд тавтан идэж үзүүллээ. За ядаргаа бол нам тайлгаж байна. Би бол яг энэ хоол гэдэг рестораны хоол гэж хэлэхгүй. Энэ бол яг зөв гэрийн хоол шиг байдаг ч. Тэгээ эргэлзэж байвал ирээд хамсаад үзээрэй.